Сайн байцгаана уу? Өнөөдөр манай хүүгийн төгсөлтийн баяр, манай дунд хүүхдийн. Тэгэхээр өнөөдөр яаж ингэж арцаар сэгсээгээд халтааж авах вэ? Нүүрээ буднаа, үс янзалнаа. Хамт байгаарай. Суурь тосондоо ийм шиш бармын тос хэрэглэжээ. Их хөөрхий дуусчих болохоор нулимлаа бараг. Зав гарвал энэ хумсаа янзална. Хүний хумс будаад өөрийнхөө хумсыг будахгүй үрээд байдаг байхгүй. Будна гэж явдгийн үг нь маникюраар сурч байгаа найзынхаа ажил дээр тэгээд дадлагажиж байгаа. Тэгээд яасан байх нь вэ? Хүний хумс будаад өөрийнхөө хумсыг будахгүй ирээд байгаа байхгүй. Тэгээ ер нь бол зүүн гар аймар хэцүү. Баруун гар аймар хэцүү. Зүүн гараараа баруун гар их хэцүү. Зэ. Нарны тос түрхнэ. За, одоо ингээд шууд кремээ түрхэх чинь base primer ямрыг авд юм бэлээ судлаа л хараа л. Тэгж байгаа нэгийг авна. Цэвэрлэгээ зулгаахгүй бол маш аймар юм тийм. Уруулан дээрээ ингээ кремээ сайн түрхэх юм бол уруулын бодог маань маш гоё өнгөөрөө гарч ирдэг. Хааяа бас нөгөө хүний нүүр буддаг байхгүй юу? Танилуудынхаа нэг сүртэй аймар ажиллаагүй. Танилуудынхаа нүрийг буддаг байхгүй. Тэгэнгүүт нөхөдөл маань урууландаа крем түрхэхгүй гэл гэж. Үгүй, над уруулаа гаргаад. Над чинь тос түрхдгээрээ түрхээ, крем түрхдгээрээ түрхээд гоё жинхэнэ өнгийг гаргаж ирдэг байхгүй юу? Аа, за. Нүдэн дээр ч гэсэн тараагаад өгчих юм бол нүдний тань аятайхан гардаг байхгүй юу? Хөмсөг зулгаагч минь алдсангүй. Гусчна. Болжоо. Жоохон өртөлдөж. Ер нь бол урт ургалттай болохоор ингээд доошоо давж ороод. За, одоо хацраа өнгөлж гэр судруудад ирж. Ер нь бол том бондог хацартай. Нэг ер нь л дарж өгөхийг л хичээнэ. Зураг мураг авах гэж бол бүр ерөөн эргүүл нэлийн татахгүй. Давхар аймар гарч ичээ. За, хацар өнгөлнө. Одоо охидууд аймар гоё буддаг болчихсон билээ, гоё. Аймар нөгөө нэг цуцаан муцаан будахаа больчихсон. Аягүй гоё буддаг болсон байлаа. Бүр овооштой. Нэг хүмүүс ивэ нэг ширх толбоод гарах гээд аймар зузаан бод гарч бүр илүү муухай харагдаад байгаа юм чинь. Одоо тэгэхгүйгээр аймар хатуу буддаг болсон байна. Хамраа өндөрлөх байна. Ингээ кремнийхаа дээр хамар өндөрлөг бол ингээл тавьчих. Будаг түгжигч нөгөө хуурай ингэсгээ нарийн ширхэгтэй ингэсгээ түрхэцэн байсан бол нэг хамарныхаа гэрлийг багсаар тавихгүй бол энэ чинь ингэж хуруугаар зурна гэж байгаа байхгүй. За, тэгээд одоо нөгөө жоохон хүнхэр харагдуулахын тулд ингээд өмнө нь энүүгээр ингэж нүдний төгсгөл хэсгээр ингэж бороор буддаг байсан бол одоо нөгөө энүүгээр илүү хамрын хэсгээс татаж хонхорхоо үсгдэг болсон байлээ. Толинд яахгүй юм ч өстэй. Утсан дээр шал өөр гарч шин. Аймар тод. Толинд бүр аймар тод. Тэгснээ энд нэг харагдахгүй. Тэгэл ер нь нөгөө юу хат юм байна л даа. Зурганд зориулсан бодолт энгийн гадуур явж байгаа будалтаа өөрөөр хийгээл гоёлын будалт гэдэг чинь өөр, зураг авахтаа бодолт өөр гэх. Ингээл явчих нь шүү дээ. Ер нь бол өдөр тутамдаа натурал будалтанд илүү дуртай. Их будаагүй юм шиг будалтанд дуртай. Гэхдээ яг ингээд зураг мурган дээр гайгүй тод гарахыг натурал будалт чинь ерөөсөө будаагүй юм шиг харагдана. Зурган дээр гайгүй гарах гэвэл жоохон тод л будна та. За, ингээд хөмсөг. Урагшаагаа бол ингэж будаад тийм ээ. Надад үнэхээр зохидоггүй. За, одоо гэрлээ тавь. Манай хүүхд хагалцсан. Энэ хамрын үзэр хэсгийг арай тодор. Гэж байна. Жигтэйх нь амхан хамартай юм шүү дээ. За, ер нь бол уруулаа будах дуртай. Нүднээс төрөөлөл будчихдаг. Хүмүүсийн нүдийг будахдаа болохоор нүдийг ялж чаддаг. Гэрэл сүлдрээсээ ч авна. Нүдийг буддаг. Өөрийнхөө болохоор гэрэл сүдрээсээ эхэлдэг. Надад нэг гэрэл сүдэр хамгийн чухал. Том хацар, том нүрээ багасгачихвал дараа дараагийнхаа будалтыг будахад амар болдог. Байхгүй юу? Байхгүй юу? Нова.. Контур. Буух нь аягүй гайгүй, би өөрөө захиалж авсан. Оо, энэ утсанд таарна гэж байхгүй. Толь бүр аймар холдоод байна. Энийхээ толинд тарч. Ингээл ер нь контур болчдөг байхгүй юу? Тэгээ би энэ бүр жоохон тод бодъё гэх юм бол эндээ энэ контуроо ингэж давуулж бодоод тэгээд бор хар тэнээр ингээ уусгаад өгчтэй. Тэгэнгүүт ингээ нүд сэргээд нүүрийн хувьд аймар тийм татварал батмаар байгаа учраас тийшээгээ ерөөсөө гаргахгүй. Тэгэхдээ бор тэнээр жоохон бүлцгээр харагдаж байгаа гараад өгье. Ингээл өргөч. За. Гээд за ерөөсөө даавуураа тийм нүргээгүй байгаа юм. Нүдний даавуур тийм яваагүй байгаа юм. Нэг хоёр. Явчих. Утсан дээр бүр аймар юу харагдаад. Бүдэг харагдаад. Ер нь бол жоохон тод. За.. Гэр сэтрэл ашиглажтیں۔ Энэ хамгийн тод бол гардаг. Ингээ шууд дарчихна. Ингээд. Тэгээд нүдээ сайн нээж байгаа. Доогуур нь нүдээ аньж байгаад тийшээ өсгөдөг. Гээд. Дарлаа. Дарлаа. Нүдээ нээлээ. Анилаа дээшээ. За нэг ингээл өргөж. Энэ нь гоё сайд байхгүй энэний. За энэс нь түрхэж. Их тод биш. Яг гол хэсэгт нь уусгана. Тэгэнгүүт нөгөө нэг сүүлийн үед нэг юм залуухан харагдуулах, нүд том харагдуулах гэдэг шүү дээ. Өө харандаагаа углаас. Тэгээд энэ нэг арьс унжсан болохоор аймар тийм зөв авахад аймар хэцүү. Ингэж татж байгаад гэж. Арьсаа татж байгаад гэж. За. Одоо нарийн багсаар тараад өгнө. Нарийн багсаар тарааж өгнө. Ганц гайгүй нийлэх шиг байна. Хээ. Чи хувцас өмсөөгүй ш нэрээ. Ээж. Аа. Би арьсаа хаалгачлаа. Хатаагчин дээр л За ингээд жоохон нүдний гэрэл, урьдчилан гэрлийг тодруулаад ийм багс тий. Палан гэх юм. Ийм гэрлийг өгөхөд аймар тохиромжтой санагддаг. Ингээд арай л их байна даа. Гэт. За одоо энэ жоохон нөгөө нэг энэ хэсгээр нэг гэрэл өгөх хэрэгтэй юм шүү дээ. Тэрийг өгч. Тэр хүмүүс чинь бүр энийг дүүргээд юм шахалчт юм л шүү дээ. Энэ илүү жоохон наашаа харагдуулахын тулд цайвар өнгөөр. Ингэнгүүт түрүүний нэг сонин цонхойсон юм шиг царай гайгүй болчих.. Хүмүүс наах уу болов? За, нэг иймэрхүү натурал боллоо. Сармус наахгүй юм шиг. Сармус яг нөгөө нэг суулгуулаад сармус хийлгэхээр миний надаа нэг цогтгүй маа. Нөгөө хэтэрхий өтгөн мөтгөн хийгээл тэгээ нэг юм би ч өөрөө юм нэг зөөлөн царай зөөлөн нүдтэй хүн чинь аймар өтгөн сармус хийнгүүт би аймар хурц, тэгээ надаа ерөөс цогтгүй. Тэгээд ингээд нэг хийлгэсний дараа зурхгүй байж байгаад сарын дараа унсных нь дараа айгүй гайгүй шингэрээд ирсэн чинь харин аймар гайгүй цохиж тэр. Тэгэхээр надаа хийлгэвэл маш нөгөө нэг сармусан дээр нэг мэгийг хийлгэдэг чинь одоо тийм сармус л зүгээр. Өтгөн сармус цогтгүй. За, будаж үзэх үү. Гэхдээ арай л богинохон сармустай л даа. Будаад ч одоо нэг л та. За, яах будна. Будчихна. Бүр байхгүйгаас арай дээр харагдах. Тэгээ бас яах вэ? Сармусгүй харагдчихсанаас. Натурал юм дуртай, дуртай. Гэхдээ би 17 8-д аймар их сармус наадаг гэсэн. Тэр үед нэг аймар их хүмүүс охидууд сармус наадаг. Одоо үед яаж юм бараг ихэнх нь сармус болгоод байгаа байхгүй. Нөө бас тэ болж шít. Аа. Тэр. Одоо ерөөсөө үсээ янзлах үлдлээ. Хөмсгөө янзлахаа мартчихаж. Ийм сонин болсон байх юм. Энэ чинь ийм өнгөгүй харагддаг. Яатсан гэсэн үг? Нэг ялгаа гарахгүй нэ. Аймар сонин болчих. Энд ингээд аймар хөмсөг тасалдаж харагдаад. Миний охин яаж ийна? Дуусч гинүү? Үсэг болох уу? За нааш. За, эхлээд угийн эндүүд нь миний уг аймар боржгор болохоор угаа эхлээд эндүүд чинь. Асаагаагүй шүү дээ. Өө шууд ингээл. Заагдчих болно л доо. Гэхдээ жоохон юм амар арцгаа харагдаад тийм. Уг нь тэр нь цогтөг. Гэхдээ өнөөдөр жоохон эмхтэй. Эмх цэгцтэй. Арзаж сарзаас юм гоё. Цэвэрхэн харагдмаар байна. За ингээл үзүүрийг орхиод дээд хэсгийг шулаандад чинь хөвсгөрөө дарах зорилгоор дээгүүр аймар арцгараад, за энэ хэсгийг ингээд энэ тал руугаа илүү хуваадаг байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр энийг бас хоёр хуваах шаардлага. Эрдэнэ чи би эсвэл чи намайг хүлээлгүй явж явахгүй юу? Яасан? Яг өдөр Жинхэнэ найз гэж энийг хэлдэг юм даа. Аа яа. Би за хамт явна гэж шин. Аа наа. Хөөрхөн юм байсан. Манай охин дөрөвдүгээр анги дунд хүү цэцэрлэгээ дараад. Цэцэрлэгээ төгсөөд сургуульд орно. Энэ хүнийг л одоо аятайхан сургуульд явдаг болчихвол миний ажил, миний одоо нэг гавьяа гарах гээд штэ. Энэ хүүхэд өсөж байгаа энэ гавьяа аятайхан юм багштайгаа сайхан ойлголцоод ангийнхантайгаа гоё нийлээд миний ярьсанг ойлгоод сайн сурдаг болчихвол миний ээж гэж гэртээ сууж хүүхдүүдээ харсны гавьяа гарах гээд шүү. Одоо нөгөө хүүхдүүд хоёр хүү цэцэрлэгт яваад байгаа болохоор бас ингээ үс үсээ янзлах цаг завтай бас хүнд чинь бас ингэж ийм өдөр ирдэг юм байна гэж бодоод байгаа шүү дээ. Тэгэхгүй бол нөгөө хоёр хүү цэцэрлэгт ороогүй байхад юу яадаг гэсэн. Энийг ингэчүүл их зүгээр. Хоёр хүү том болоогүй байхад цэцэрлэгт ороогүй байхад чинь бага маань угаасаа нэг оймоо хүрээгүй. Тэгээ нөгөөдөхийг уг нь цэцэрлэгт өгсөн чинь нөгөөх маань 3 настай цэцэрлэгт орсон чинь хувийн цэцэрлэгт орсон чинь аймар өвдөөд бараг явахгүй шахав. Ёстой нэг сард 5 өдөр яваад 10 өдөр эмчилгээ хийгээд 5 өдөр яваад 10 өдөр эмчилгээ хийгээд нэг сарыг тэгж дуусгаж байгаа юм чи бүр. Эндүү хийсэн чи аймар халууцсан чинь цонхоо гол халаалт өчигдрөөс тасарсан. Өнөөдөр 16. Тэгээд цонхоо болохоор бас жоохон сэрүүхэн байгаад. Байж. За ингээд том оролт гарганаа. Том ийм радиустай энэ зүгээр харах юм бол гоё том оролт гарна. Хоёр хуваач. За ингээд. Сайхан байгаа. Ингээд зөөл эргүүлээл энд чи өөр аймар сайн эргэж явах хэрэгтэй. Аа, түрүүн тэгэхдээ энэ юу яасан бэ те? Эндүүсээ халаагүй байсан. Ер нь бол маш халуун гараа түл болгоомжтой байхгүй л. Одоо юу болж түрүүн ялтчгүй эндүү халаагүй байсан байгаа байхгүй. Одоо ингээд авч. Тэгээд эргүүлээ. Тэгээд зөөл эргүүлээл явчихна. Жоохон татас хийгээд эргүүлээд гээл болоо. За. Оруулснаа мөрнөөсөө цаашлуулаад. За, одоо энэ чийстэй гадагшаа орж эхэлнэ штэ. Татлаа, оруулаа, татлаа, оруулаа, татлаа, эргүүллээ гэх маягтай. Эргүүллээ, татлаа. Эргүүллээ. Эргүүл ингээд татаад өгнө. Ингээд энэ үзүүрийг сайн оруулж өгөөд бол үзүүр бол тэгэхээр аягүй муухай харагддаг. Тэгэл эргүүл ингээд татлаа, эргүүллээ, татлаа, эргүүллээ. Би нөгөө нэг юу болохоор энэ өөрөө буржгар үстэй болохоор үс маань нөгөө аягүй сайн долгион авдаг байхгүй юу? Буржил авдаг. Тэгээ аягүй удаан ч тогтдог. Тийм болохоор том эндүүгээр ороогоод ингээд чи аймар удна. Ер нь бол ихэнх хүмүүс гоё шулуун зөөл үстэй байдаг те. Тэгэхээр тэр хүмүүс бол өөр эндүү хэрэглэх зүгээр. Тэгээ над шиг юм буржгар бол өстой бол ийм эндүү зүгээр шүү. За. 16 тус чинь болоод 23-тай 23 нас хүртэл хийгээд тэгээ 23 насанд охиноо төрүүлээд 27-тойгоос 30 хүртлээ хийгээд дунд хүүгээ төрүүлээд бага хүүгээ төрүүлээд ингээд байж байгаа байхгүй. Тэгээ яг нөгөө нэг бас хүсчингүүдийгээ бодвол бас юм юмнаас хоцорсон байгаа хөө. Яг ингээл ажлаа хийгээл явж байхад бас сургалт моргалт энэ тэнд юм сурахгүй бол ингээл үсчний чинь юм хоцрогдоод идэг гэсэн шүү дээ. Үсчингүүдээс хоцрогдоод идэг гэсэн гоё гоё лаг үсчингүүдээс хоцрогдоод идэг. Тэгэхээр дундуур нь хичнээн жил ажиллаа хийхгүй болохоор маш их хоцрогдож байгаа байх. Ёстой баярлалаа. Дуртай. Ийм том оролтонд дуртай. За, одоо хувцаслах болж байна. Миний гар хувцас ч ганц гайгүй хувцасны нэг гадах шиг шүү дээ.. Би сүүлд авсан утас нь энэ агаад шүү дээ. Энэ цамцны нүх бүр арай л жижигхэн тийм байхгүй байсан бараг дээрээс нь. Яг. Тэгэхээр ингээд яг юм арай том. Ийм байсан л. Гаргасан шиг гаргахгүй ямар сайн. Зураг шиг одоо байна гэх үү, байхгүй байна гэх үү. Нэр юуг мартсан юм шин. Будаг төгчг чинь. Энийг ер нь мартчихдаг. Гялтгар гялган гялтган хараа зогтгоо маа. Потом юм шиг болсон. Оруулаа чи. Юм өдөд байхгүй болгоч. Чанчараа. Харцаасан хэвээр байгаад байна үгүй юу? Иймэрхүү боллоо. Иймэрхүү боллоо. За тэгэл цаанаасаа гоё болчихоор сэтгэл санаа саятаа болчихж байгаа байхгүй юу? Тиймэрхүү а гоё гоё гоё. Ингээд энэ үсний өнгийг гоё нөгөө нэг өнгөөр будаад авах юм бол гоё жигд болно. Тэгээд нэг өнгөөр будахдаа ингээд 2 сардаа ихтэй 2 сардаа нэг удаа будах хэрэгтэй. Тэгэхгүйгээр ингээл над шиг ингээл 4 5 сар болоод нэг будаал ингээд энд ингээд бараа харагдаж байгаа. Арай бараа. Энэ чи би бүр ингээд 4 сар 5 сарч бүр 7 8 сар будаагүй ингээд хайчингууд ингээд ийшээгээ ингээд угнаасаа ингээд ийшээ ургаад ирэхээр будаг хүлээж авах чадвар нь муу болчдөг байхгүй юу? Угандаа аюу сайн авдаг. Тэгээд 7 8 сар нөгөө энэ эндээс үс чинь ингээд ийшээгээ орчихсон байхад нь ингээд будахаар энэ үс чинь ингээд энэ уганд байхдаа аюу сайн хүлээж авах байж байгаад ийшээ ороход ирэхээр аюу муу хүлээж аваад ингэж халилчихж байгаа байхгүй юу? Тэгээ одоо бас будахаар болчихсон байна. 2 сардаа нэг удаа будаад байхад болно. Цагаан үс өмсөхгүй юм чинь нэг хэтэрхий ойрхон ойрхон будаад болд юм. 2 сардаа нэг будахад гоё жигд үстэй явж болно. Эрүүл гол нь эрүүл. Заавал нөгөө супра мупра хэрэглэж цайраа. хариулж янз бүрийн ингээ оруулж байхаар эхлээд яг ингээд нэг юм хар үсэн дээр нэг шар өнгөөр будахаар бор шар өнгөөр будахаар ингээд яг ингээл шар ингээл хар харагдана л даа. Тууштай будаж чадах юм бол эрүүлээр гоё намирсан жигд өнгийн үстэй болж чадна. Явлаа. Явлаа хүүгийнхаа төгсөлтийн баярт явлаа.